Ер нь Монголын уран нугаралт Монгол уран нугаралтаар их дэлхийд алдартай л да. Тэгэхдээ Монголын уран нугаралтын одоо өлгийн нутаг гэж энэ ховдын цэцэг сумыг хэлдэг. Яагаад вэ гэвэл энд маш олон хүүхдүүд маш олноороо тийм уран нугаралтын байглаас зайсан авиас байна энэ хүүхдүүдэд. Тэгэд авиас нь чухам юундэ байна вэ гэж бид нар бодож байгаа юм даа. Ингээд үзэхэд эргэн тойронд нэгэд маш өнгийн уултай хар уул, ногоон уул, шар уул, хүрэн уул, улаан уул ингээд харахад маш олон өнгийн уул. Тэгээ хажуудаа бас цэцэг гэд нууртай. Нуур нь хужиртай устай. Энэ нутгийн газрын хөрсөнд хүний бие организмд хүний биед хэрэгцээтэй маш нарийн ховор нандин элементүүд энд дор байна. Тэр нь энд байгаа хүүхдүүдийн бие организмд маш сайнаар нөлөөлж байгаа учраас энд байгаа хүүхдүүдийн тэр одоо үе мөч нуруу нугас нь уян зөөлөн тал руугаа ганц уян зөөлнөөс гадна нугаралтын хүнд бас энэ булчин шүрмсний чанга байдал одоо тийм шүрмслэг байдал хүчтэй байдал шаардлагдаг. Энд тийм хүүхдүүд их олон байгаа хгүй юу. Тэгэхээр байгаль дэлхийтэйгээ холбоотой байгалаас авч байгаа тэр эрдэс бодис энд бас онцгой байгаа юм шиг надад санагдаж байгаа. Тэгээ би энэ дээр юг өшөө бас онцож хэлэх гэж байна гэвэл Монголын уран нугаралт нүүдэлчин ард түмний амьдрал дундаас ургаж гарч байгаа, урган гарч ирсэн тийм онцгой бөгөөд ховор нандин урлаг юм. Ард түмний дундаас гарч ирж байгаа байхгүй тэр чинь. Энэгээр бас их онцлогтой.
наадамд өөр бусдын бэлдсэн үзүүдэд төлөвлөлөө.